Тэгэхээр санхүүгийн мандал хөтөлбөр бас маш сонирхолтой хөтөлбөртэй. Тэгэхээр энэ хүү хөтөлбөрийг бас сүүлийн жилүүдэд хөгжүүлж бас ингээд нэх шалтгаан бас юу байсан те. За одоо чинь бидэнд бол бас санхүүгийн мэрэгжил байгаа. Тэгээд санхүүгийн мандал гэдээ бас шинээр ингэж салж ийн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ хоёрын ялгааг та бидэнд хэлж өгөөч. Тэгэхээр санхүүгийн мандал хөтөлбөрийг нэх болсон шалтгаан нь бол хоёр зүйлтэй холбоотой байдаг. Ер нь бол ажил олох хүчнэрийн зүгээс ажлын байран дээр гарч байгаа одоо мэрэгжилтнүүд маань илүү ажлын туршлагатай шууд одоо ажиллаа хийхэд бэлтгэгдсэн юм хүмүүс байвал тэдний хэрэгцээнд бол илүү нийцэх талаар байнга одоо санал хүсэлт бол илэрхийлж байдаг. Тэгэхээр бид нар энд илүү нийцсэн буюу суралцах хугацаанда тухайн оюутан маань өөрөө одоо хичээлүүдээ бизнесийн байгууллага төр буюу компаниуд төр одоо давтах маягаар даалгавруудыг хийх маягаар ингэж явдаг гэдгээрээ онцлог байж байгаа. Нэг ёсондоо суралцаж төгсөөд ажлын байран дээр гарах гэхээс илүүтэйгээр суралцах явцдаа өөрийнхөө ажлын байрыг бүтээх одоо тэр туршлагыг олж авахын боломжийг бүрдүүлсэн байдаг. Нөгөө талаа саяны хэлснээр манад санхүүгийн удирдлага за мөн нэгтлэн бодох бүртгэлч гэдэг юм уу эсвэл ACC гэх мэт санхүү нэгтлэн бодох бүртгэлтэй холбоотой олон мэрэгжлүүд байдаг. Эдгээр нь бас өөр өөр гэсэн онцлогтой. Зарим нь бол олон улсын зэрэг авах магадгүй Монголд ажиллахгүй байх ч гэдэг юм уу тэр чиглэл рүү явдаг. Мөн одоо үндсэн хөтөлбөрүүд бол байгаа. Эдгээрээс бас ялгарч өгж байгаа нь нэгдүгээрт 3 жилийн хугацаатай харьцангуй богино. Хоёрдугаарт илүү нэг суралцсангаа саяны хэлснээр практик дадлагыг олж авах боломжтой. 3 дугаарт бол одоо энэ хөтөлбөрт одоо хичээл ордог багш нар нь өөрөө санхүү эдийн засгийн их сургуулийн багш нараас гадна санхүү нэгтлэн бодох бүртгэлээр одоо ажилладаг байгууллагын удирдах төвчний гэдэг юм уу бидний хэлдгэр одоо нөгөө ерөнхий нэгтлэн бодогч за эсвэл CFO буюу санхүү хариуцсан захирлч гэдэг юм иймэрхүү хүмүүс хичээл ордог. Тэгэхээр эдгээр хүмүүстэй одоо хамтраад ажиллах за мөн тэдгээр хүмүүсийн одоо удирдлага дор дадлагчих гэдэг юм ийм онцлог бол энэ хөтөлбөрч ингэж өгсөн байх. Тэгэхээр илүү практик талаасаа менторууд нь яг бизнесийн салбар дээр ажилласан тийм. Тэгэхээр энэ хүн ангид ер нь бас хэсэгчтэн зориулсан бас тэтгэлгийн ийм боломж байгаа болоо. Бага. Яг зөв. Тэгэхээр маш олон хэсэгчд тэтгэлгийн талаар асууж ирдэг. Бид нар энэ жиллээс эхлээд санхүүгийн манлайл хөтөлбөрт онцгойлсон ирээдүйн одоо манлайлагч гэдэг нэртэй ийм тэтгэлгийг зарлж байгаа. Тэгээ энэ тэтгэлэгт нь болохоор хит хитэн шалгуур тавигдана. Жишээлбэл ерөнхий боловсролын сургуульд нэлээд сайн суралцсан байх хэвээр. За мөн одоо олон улсын байдаг юм уу? Улсын шин чанартай математик эсвэл IQ-ийн буюу оюуны чадварын чиглэлээр одоо тэмцээн уралдаанд оролцсон ийм одоо мундаг хэсэгч нартаа зориуллаад нэг үлрэлийн буюу одоо санхүү эдийн засгийн их сургуульд ирсэн суралцсанаас хойш ихний үлрэлтээ одоо 50 хүртэлх хувийн тэтгэлэг авах юм боломжийг бид нар нээлттэй зарлж байгаа гэсэн. Тэгэхээр материалаа ирүүлсэн материалаа ирүүлэхдээ болохоор юу анхаарах уу гэхээр өөрийн одоо өнгөрсөн хугацаанд гаргасан амжилтуудын талаар за мөн өрөөдөд нийгэм улс орондоо ямар хувь нэмэр оруулах уу гэдэг талаар одоо төсөөллөө 800 хүртэлх хүүхдэд эсээ бичээд ихний шатанд материалаа хураалгах. За материалаа хураалгадсан дээр манай тэтгэлгийн комисс ажиллаад дараагийн шатны ярилцлагад үрээд тэгээ магадгүй тухайн оюутан маань эсэгч маань одоо оюутан болох та 50 хүртэлх хүмүүсийн тэтгэлэг авах боломжтой.